Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За, би өнөөдрийн бичлэгээр маш сонирхолтой содон юм хийж байгаа байхгүй юу? Юу вэ гэхлээр би YouTube дээр зориулаад аймар гоё юм хийсэн. Тэгээд нандин нөгөө нэг манай нэг тогтол сарсаар үгүй тогтол гэлдэг. Гэхдээ ер нь ерөнхийдөө бол за. За, тэгээд би бичлэгэндээ зориулаад аймар гоё юм ингээд хийгээд гурвыг хийсэн байхгүй юу? Уул нь ч тавыг хий гэж бодож байсан л даа. Гэхдээ ингээд жоохон ингээд залхуу хүрээд тэгээд ер нь гурвыг хийхээр болсон. Тэгээд ингээд за юу юу хийснээ бүгдээрээ харуулъя. Би энэ зургийг тавьчих, энийг хийсэн. За, бүгдээрээ ингээд unboxing би өөрөө хийсэн болохоор дотор нь яг би яг юу байгаа, юу орсон гэдгийг би бас мэдж байгаа. Тэгээд би яг юу юу орсон хийснээ угаасаа мэдж байгаа талаар би та нарт үзүүлэх гээд хийсэн байгаа. За, би юу юу хийснээ харуулъя. За. Ваа. Энэ дотор аймар гоё юм байгаа гэж би бодож байна за юу. Ерөнхийдөө л гоё юм байж магадгүй шүү за юу. Та нарын л бодол. Энэ болохоор би өөрийнхөө ийм логоч лого зурсан. Тэгээд энэ бант далийн болцоогоос ийшээ ийшээ скотч зоохгүй ингээд цаваад ирэхлээр ерөөсөө цавуу наалтахгүй байхаар нь ингээд скотччихсан. Тэгээд ингээд жоохон далийн мөрөө болчлоо. Одоо бүгдээрээ энийг задалж үзцгээе. Задлахаас өмнө реклам явуулъя. За, энэ реклам маань хүүхдүүдэд зориулагдаагүй шүү. Том хүмүүст зориулагдсан байгаа. Юу вэ гэхээр байж та та нар нүүрэн дээр юм гараад байгаа юм биш үү? Анакомыг арай хэрэглэхгүй байгаа юм биш үү? Энэ Анаком нь манайхаа үрчлээний эсрэг, сэвхний эсрэг гээд янз бүрээр хийгдсэн Солонгос улсаас ингээд баахан олон одоо ингээд нүүрэнд арчлаатай юмнуудыг ганцхан саванд багтааснараа олон танил ингээд ер нь болоод байгаа. Та нар энэ Анакомыг авч хэрэглээрэй. Энэ болохоор энэ ямар ямар өнгөттэй байгаа вэ гэхлээр ийм цэнхэр, ягаан, ногоон, цагаан гэсэн ийм юутай байгаа. Тэгээд цагаан нь болохоор цагаан одоо ингээд хүний арьсыг цасан цагаан болгон дээрэс нь сэвхний эсрэг тийм хөөрхөн аймар гоё ком байгаа. Тэгээд ногоон нь болохоор саяхан түрүүн гарсан би сайн мэдэхгүй байна. Гэхдээ та нар Анаг авч хишээрэй. Энэ бол Анаком бол Анакомтой ер нь ингээд хэрэлдэх юм бараг байхгүй за юу. Анакомтой ер нь ярих юм байхгүй. Та нар энэ Анакомыг авч хэвшээрэй за юу. Тонер нь болохоор энэ тонер, энэ болохоор emulsion байна. Энэ хоёрыг хэрэглэж хэвшээрэй. Хэрэглэж хэвшээрэй. Бид та нар арай Анакомын ягаан нэг нь бас хэрэглэхгүй байгаа юм шүү дээ. Энэ ягаан ком нь хүний одоо ингээ арьсаа ингээд унжнаа да, ингээд өвчлөөдөөд ингээд одоо ингээ урсгал лааш болно доо. Тэрний эсрэг ийм ком байгаа. Ана ком та нэвтрүүлэг үздэг үү? Би бол Анаг дагадаг. Сайт нь гэх юм бол минь байна. Энэ дээр би тавьчихъя. За, энэ болохоор Ана комын маань тэрний ингээд арьс унжихаас сэргийлдэг ком ба. Ер нь арьс унжихаас илүү өөр ер нь л бүх юмыг энэ ганцхан энэ Ана саванд багтааснараа ер нь сайн л гэсэн үг шүү мэн. Тэгээ та Солонгос улсаас гаралтахад ямар ч тийм харшил те ямар ч тийм нүх сувх ол гарахгүй. Та нар маань Ана комыг нэг шудаа хэрэглээд үзээрэй. Даргооны M Mart-д нэг давхарт нь байж байгаа шүү. Guys, та нар биш үү? Ана комын тосог хэрэглэж байгаа юу? Арай хэрэглэхгүй байгаа юм биш үү? Энэ нь болохоор Ана комын цэнхэр комных нь үрчлээний эсрэг буюу сэвхний эсрэг гэж хоёр тосоогоо цэнхрийнх нь болохоор би утсаанд түшүүлсэн байна. Ийм тос байна. Ана комын мэдээллийг Ана комын пэйж рүү н ороод илүү мэдээлэл нь аваарай за юу. За guys, миний танаас сая реклам хийсэн комнууд маань болохоор Солонгос улсаас гаралтай. Тийм, сэвэх тэгэл янз бүрийн арьсанд чинь нэр ингээл юм гараад байгаа бол ингээд ерөөсөө ингээд нэг гоё comb аваад үнэтэй comb аваад ерөөсөө ингээд арьсан чинь догдохгүй байх юм бол Anacom-ыг авч хэвшээрэй за юу. Anacom дөрвөн төрөлтэй ягаан, цэнхэр, цагаан ногоон гээр шинээр гаргасан ногоон юм. За guys, би танаа сая рекламдаад Anacom-ыг үзүүлсэн дээ. Тэр comb маань ер нь тиймэрхүү comb тэгээ та нар маань авч хэвшээрэй. За одоо бүгдээрээ unboxing хийх гэж байгаа юм аа. Open нэцгээе. За ямар ямар өнгө байгаа вэ гэхлээр үзмийн ягаан, ногоон, шар гэсэн төрлүүдтэй байгаа. Аа эдгээр хамгийн их хэсэг юм шар дотор аймар их юм байгаа. За тэднийг open хийгээд үзье. За бүгдээрээ grape буюу усан үзмийн өнгөтэйг задалцгаая. За гадна тал нь нэг иймэрхүү ямар ч тийм бичиг үсэг бол байхгүй. Ийм дугтуу хийгээд тэгээ дээрээс нэг бант хийсэн. Энэ тал дээр Нандагийнх нь зохиосон лого байна. Би нэг ингэ задлан гэхээр бүр аймар хайрсан. За яагаад гэвэл энийг би зовж хийсэн байхгүй юу? Тэгээд YouTube дээр зориулаад нэр ойрд намайг яагаад бичлэг хийхгүй байгаа юм бэ? Ингээ хүмүүс их асуугаад байснаа. Тэгээд тэр нь болохоор би ерөөсөө бичлэгний санаа олохгүй дээрэс нь аймар завгүй яваад бичлэг оруулахгүй байгаа. Маргааш бүр аймар гоё бичлэг орно за юу. Та нар хүлээгээрэй. За нэг бүгдээрээ задалцгаая. Би өдөрт энийг хийж зав гарвал. Би энэ нь ингээд цавуудсан юм а guys. Энэ нь юм байна. Бантыг нь хөөрхөн юм би ингээд. Ваа! Аймар хөөрхөн юм байна. За энэ савуудсан болохоор юм дугтуу байхгүй юу? Дугтуу мөнгө хөдий дугтуу ер ингээд дугтуу байдаг байна да. Тэр дугтуу нь байхгүй юу? Энэ миний зохиол лого тэ. За бүгдээ дугтуугаа задалцгаая. Бас задалж байгаа гараа л та. Урчхан унахаа guys. Уръё. Яаж урах вэ гэхлээр за би гоё авахын тулд за би зүгээр ингэ авчих үү. Энэ юм байна. Ингээд урчлаа шүү guys. За битгий буруугаар ойлгоорой. Guys. Ваа, за энэ тэр юу байгааг бүгдээрээ нэг харцгаая. Нэг юм байна. Энийг болохоор би яг гэж хийсэн бэ гэхлээр энэ нөгөө нэг ингэдэг байхгүй юу? Харуулъя за юу. Энэ болохоор хоёр юм байгаа байхгүй юу? Ингэдэг. Аа, сайн байцгаана уу үзэгч нараа. Би бол Нэнда байна. Үнсэ. Тэгэхээр удахгүй. Нэг юм хийсээ нөгөө раунд дөрөв аймар гоё чам болно. Үгүй нандин болно. Энэ ард талд нь ингээд дөрвөн ураагаа хийгээд тэгээд хо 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 би бол сасгангоо гүнж Нэнда байна гэхгүй юу. За нэг дэх нь болохоор ийм юм гарч ирлээ. За дараачих юм зэ. Дараачих нь ганцхан юм. Аа бас ийм жижигхэн дугтуу байсан. Дугтуу. Өөрөө манайх guys байхгүй шүү за юу. Битгий гойдоорой. За ийм жижигхэн. За энийг манайхаа хамгийн сүүлд нь нээж үзэх үү? Үдэх үү? Энэ зэрэг аймар гоё юм байгаа гэж тамцшилж байна. Гэтэ ийм жижигхэн юмнуудыг хамгийн сүүлд нь нээж үзвэл аймар гоё юм гарч ирдэг гэдэг дээ. Энэ бүгдээрээ би бад хэн төртнэ. Ийм нэг хүмүүсүүд нь нээж үзье. За эхний юугаа хийчлээ. Байж guys. За дараачих нь за аймар сонирхолтой. Яг дараачих үзье. Дараачих нь болохоор ногоон өнгөтэй наа. За мэдээж Нандагийнх нь лого бол байна. Энэ бас дугтуу. Бант хийцгаая. Баяртай бант юм. Энэ ингээ скотч чинь байхгүй юу ингээд. Энэ л скотч нөгөө тал скотчтойгүй.. За, бүгдээрээ энийг нээж үзье. Энэ ингээ ямар ч зураг бичиггүй шүү за guys. Энэ дээр зүгээр л нэг миний юм тийм. Тэгээд бантиктай. <gasps> Зураг дарахаа мартсан байна. Oh my god. За, өнгөрсөн. Шарныхаа зургийг л авчихсан. За guys, би зургийг оруулчлаа. За, одоо бүгдээрээ дугтуугаа онгойлгоцгооё. Ямар тийш чи би ядаж яах. Guys, би маргааш нэг тийшээ явахад бичлэг хийсэн ээ. Тэгэхэд би нэг тэнд хүүхдийн бассейн байдаг байхгүй одоо хүүхдийн ч гэлтгүй том хүн орж болдог. А тийш орохдоо би ийм будалтайгаа орно. Тэгээд намайг ерөөсөө будалтаа сольдоггүй молдоггүй гэж битгий бодоорой, би сольддог. Зүгээр яг усанд орохдоо муу юм өмсдөг юм уу гэж бодоод тэгж байгаа шүү за. За, нөгөө түшгөө задлаа. Ингэж урахгүй бол оо би ямар Oh my god. No, ийм байсан. Тэгсэн чинь энэ дээр л нураац. Аа, голоор нураачлаа ш. Guys. Энэ би ингээ холбоо өгөхгүй юу? Энэ болохоор юу гэж авах guys, би та нарт хайртай гэж аахгүй. Уул нь ёо. No, no. I miss the fox. Disney's wife. За, ямар ч нэг юм гарч ирсэн guys. Тэгсэн чинь голыг нь зурчиж энэ. За, нэг юм гарч ирлээ. Энэ бол нэг сонирхол татсангүй те. Энэ дугт үнэм яа дугт байна? Ерөөсөө ингэ болохгүй байна. Ямар ч нэг юм гоё лээ. За, дараачих нь. Дараачихныгаа бүгдээр хэлдэггүй чихэртэй хий заяа. Энэ гэдэг. Энэ шира шар сүүний амттай. Энийг ингэ нийцгээ. За, ингээд хоёр дугтууны маань аа энэ шүү дээ. За, энэ нэг урагдцсан нь байна. Энэ холбох гээд үзье guys. Нэг өргөдөө холбогдож шүү дээ. Би зураг харуулъя гэсэн боловч миний өмнөөс гоё болсон байна. За, нэг ийм байх ёстой. Тэгээ guys, би та нарт хайртай гэж байгаа шүү за. За, дараачих нь буюу хамгийн сүүлийнх. Би энийг захан онгойлгомооргүй байна заяа. Яагаад гэвэл хамгийн гоё нэгээ хар. Би үнэн ийм дугтуй хийжсэн байхгүй юу? Гэхдээ ийм баан шиг хийж байгаагүй. Йой. Би юм дугтуй хийжсэн. Гэхдээ юм баантай амтлаг бол хийгээгүй. Хийж байгаагүй. За, одоо онгойлгох энэ ямар бичиг үсэг байхгүй. Энэ логтой. За. А нөө юу ч юм болохоор цавц юм болохоор зүгээр ингээд авагчлаа. За guys. Гэж. Guys, бүтэхгүй байна. За, ийм А та охинтой уулзна. Зайн дугтуг. Онгойлгож үзье. Вау. Би бараг энийг ингээд авчихсан дөө. За, нэг юм үзцгээе. За guys. Эхнийх нь зөндөө жаргал. За энэ юу вэ? Аа, бичиг, захиа бичиг. Баярлалаа лого. Нэг юм бичсэн байна. За тэгээд энэ нөгөөх ч юм байна. Аа, энэний ижил. Гаш энэ уух болж байна. Нэ муухай байна. Га. Ийм хоёр юм чи боллоо. За одоо ганцхан юм үлдсэн байна. Энийг задлаа. Энэ дугтуу мань хаян тэгэхээр энэ юм байхгүй. Зүгээр л миний нэртэй тэгээд энд бол нэг юм байхгүй. Зүгээр л дугтуу хийцгээе. Нэг юм байхгүй. Эдгээр бол зүгээр л ийм жижигхэн дугтуу хийсэн юм аа guys. Тэгээд өөр их юм байхгүй. За ингээд миний хамгийн сүүлийн дугтуу маань ингээд бэлэн боллоо. За тэгэхээр хамгийн сүүлийн дугтуугаа би бичлэгнийхээ төгсгөлөөр энэ хөөрхөн жижигхэн дугтууг нээж үзнэ гэж хэлсэн дээ. Санаж байна уу? Тэгээд бүгдээр одоо энийг нээцгээе. Оо, энэ бас ийм хэзээ юм болчихсон. За одоо бүгдээрээ энийг open хийцгээе, би санаац юм аа. Open. Оё. Unbox. Йой. За хей. Зүгт. Га. Okay. Энэ би юу юм бэ мартчихжээ guys. За ганцхан юм хийсэн байна. Юу юм бол? Нэг нэгээр зарлаа шүү дээ. За эхэлж эхлэе. Энэ юм бол? 하나, 둘, 셋. Hi, are you? Love you. Oh. За дарчаа. Энэ. Энийг болохоор би хардаас ингээд хөөрхөн жижигхэн сэвдэг сэвлүүр сэвдэг юу билээ. Ямар ч ингээд сэнс гэдэг штеп. Сэнстэй адилхан. За энийг явахгүй юм даа. Ямар ч юм хөө жижигхэн байна. Одоо хамгийн сүүлд штеп. Би тогтоогоо ингээд буцаад хөө. За нэг юм очлоо. За тэгэхээр та нар хар. Дараа нь би хардаггүй. За манай юу вэ? А? Зөв харсан уу? Аа нээрээ би YouTube бичсэн шүү дээ. Нээрээ би YouTube бичсэн. За guys, ингээд Нандагийн хонь бяцхан хэдэн дугтуйнууд нь ингээд дуслаа. Хамгийн таалагдсан юм баант гэл үзлээ. Энийг бол ингээд сэвэх болох гэж байсан байхгүй юу? Сэвдэг. Тэгсэн чинь яагаад чи юм хиймээр санагдаад. <gasps> Юм гардаг юм бэ? За ингээд юм хөөрхөн баантлаг нартай боллоо. Яг юм. За ингээд нандайн ийм хөөрхөн баантагнууд хийлээ. Аа хөөрхөн хөөрхөн зөндөн олон юмнууд бас хийлээ, туршлаа. Ийм хөөрхөн баантагтай боллоо. Тэгээд ерөөдөө бол аймар хөөрхөн хөөрхөн юм хийлээ. Хийгээд YouTube дээр хөөрхөн оруулаад ийм хүн дугтуу мугтуу хийгээд байлаа. Энэ дөрөв үнэхээр гоё өнгөрлөө. За ингээд нанийх нь бичлэг үнэхээр дуусч байна. Маргааш би нэг газар руу явна. Бүр тэндээ хонно гэсэн үг. Ингээд хүүхдүүд байдаг. Тэгээд том хүн бас байдаг. ингээд майхан зайхантай заяа бүр ингээд тансаг заяа бараг л ингээд аялж байгаа жуулчид ч хэл байна бид нар. Тэгээд тэр болохоор Рашаант булаг байгаа. Рашаант. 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 Аха. Тэгээд бид нар тийшээ явах байгаа. Би тэрэн дээр гоё бичлэг оруулаа заяа guys. Тэгээд та нар маань маргааш яваа бичлэгийг хүлээж авч үзээрэй. За ингээд энэ ярихаа цэвэрлээд энэ хөрхөн баантагнуудаа би гоё ороо чимэглэнэ. Миний ор нөгөө нэг энд гэдэг энд миний ор тэгээд гоё ороо чимэглэе гэж бодлоо. Миний бичлэг 23 минут 20 23 минут болж байна. За ингээд миний бичлэгийг үзсэн чамд болон танд маш их баярлалаа. Тэгээд маргаашийн бичлэг хүртэл түр бай. Маргаашийн бичлэг би удахгүй заяа одоо удахгүй. Маргааш гоё бүгдээр гоё бассейнд ороо тэгээд гоё майхан тоноод аймар гоё өдрийг өнгөрүүлнэ. Тэгээд би ингээд сувдаатай бол байнга явах шүү. За сувдаа ингээд миний одоо запас болно гэсэн үг. Тэгээд guys ингээд нандин бичлэг зүр зүр өндөрлөж байна. Тэгээд миний бичлэгийг үзсэн баярлалаа. Та нар subscribe ахиухан дарах юм бол би хурдан бичлэг оруулаад байна шүү. За тэгээд subscribe ба subscribe гэх юм уу subscribe гэх юм уу? Саба subscribe их дараарай. Тэгээд лайк бас их дараарай шүү. За коммент хэсэгт гоё юм бичээрэй. Тэгээд би заримдаа коммент хаачдаг шүү. За guys муухай муухай үг ирээд болохоор коммент хаачдаг юм аа. За ингээд миний бичлэг энэ дуусч байна дараагийн бичлэг хүртэл баяртай. Манайхаа маргааш уулзъя.